За, сайн байцгаана уу сонсогчдоо. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаа Америк нэгдсэн улсын Сан Франциско хотоос тэгшээ. Саранг мэдчилж байна. Тэгээд та бүхэн энэ удаа Саранг гэж шинэ хөтлөгчтэйгээр оролцож байгааг мэнсэн гэж сонслоо. Зочин хөтлөгчөө танилцуулъя гэж бодож байна. Би Unlock podcast-ийн байнгын сонсогч. Тэгшээ тэгээд надад зочноор орох санал тавихт нь би энэ Power of Now гэж надад би нэг өөрөө 10-аад жилийн өмнө сонсч исэн бишээ. Уншижсэн номоо. Уншаад тэгээд надад болон бас ер нь бол маш олон сая хүмүүст бараг саяга ялчигт болох байхаа. Амьдралд нь эргээр нөлөө үзүүлж исэн энэ номны талаар ярих хэрэгтэй юм байна гэж бодсон учраас энэ урилгыг бол шууд хүлээж авсан байгаа. Тэгээд Саран маань яг энэ манай подкастыг үүснээс хойш бас маш олон хүмүүсээс адилхан байх л та. Бүр хамгийн анхнаас нь эхэлж сонсож эхэлсэн сонсогчдын нэгээс гадна бас өөрийн хувийн бизнестэй тэр нас маш амжилттай явж байгаа. Тэгээд олон төрлийн талын мэдлэгтэй. Тийм болохоор сонсогчд маань ч ихсэн бас гой санаа авах зүйлүүдийг яриа номдороо бас яриад явах бах. Тэгээд тийм бэкграундтай учраас энэ номны сонголт ч ихсэн надад бас таалагдсан. Тэгээд зөв номоо сонгосон байхаа гэж бодож байна. Тэгээд та бүхэнд энэ удаагийн дугаар таалагдана хаа гэж найдаж байна. Зя. Тэгээд хоёлаа ном руу оръё те. За тэгээд Сарангийн сонгосон Power of Now буюу Одоо цагийн хүч гэдэг ном байгаа. Энэхүү ном маань хамгийн анх 1997 онд хэвлэгдэн гарсанаасаа хойш дэлхийн даяар бестселлер буюу шилдэг номын жагсаалт болсон. Тэгээд New York Times-ийн бестселлер номонд удаа дараалан маш олон жилийн турш шилдэг номоор шалгарснаас гадна та бүхэн бодоод үз энэ ном маань 33 хэл дээр тий бүр араб хэл дээр хүртэл хэвлэгдэн гарсан ийм ном байгаа. Тэгээд сонсогчдоос маань бас асуудаг энэ ном монгол дээр байдгүй гэж тий. Энэ удаагийн сонгож авсан маань монгол дээр байгаа. Тийм ном байгаа юм байна. Гэхдээ би болохоор монгол дээр байгааг нь уншиж үзээгүй. Саран уншижсэн нь би бас монгол хэл дээрх нь бол уншиж байгаагүй. Гэтэ олон хүнд бэлгэлжсэн гэсэн тий. Олон хүнд бэлгэлжсэн зөвөр өөрөө сөхөд харахад бол тий нилээ их одоо Монголын бурхан шашинтны хэл маягаар бичигдсэн юм шиг санагдсан. Айгу тийм дээд түвшний яруу санагдсан. Тэгэхээр заримдаа нөгөө нэг тийм бурхан шашин шиг юм шиг номыг уншихаар зарим сонсогч маань жоохон эвгүй ээж магадгүй. Би нэг амар тийм уншаад байдаг аахгүй юу. Тэгэхээр одоо шил enlightenment гэдэргээл те одоо гэл үг ороод ирэхээр те одоо монголоор ч болохоор гэгэрх те гих мэтчлэн иймэрхүү хийсвэр юм шиг өгнөд ороод ирэхээр ингээд нэг л шашин юм шиг сони юм ярих гэж гэж ойлгож магадгүй те. Гэхдээ яг уншаад үзэхээр энэ Power of Now маань өдөр тутам одоо яг өдөр тутмын чинь амьдралд яг хэрэг болохоор те одоо сэтгэл зүйн бид нэр маш олон номуудыг уншиж танилцсан шүү дээ. Тэрэн дээр орж байгаа концептуудыг бүгдийг ингээ базаад ингээ сайхан ярьсан. Тэр концептуудын цаана байгаа зүйлүүдийг хүнд ойлгомжтой байдлаар бүр хамгийн ухаад ярьсан юм шиг ийм ном байгаа. За тэгээд зохиолчийн тухайд гэх юм бол Экхарт Толл гээд герман гаралтай Канада иргэн тэгээд spiritual teacher буюу одоо тийм хүмүүс сүнслэг багш одоо гүр үг юм уу да тий. Тийм spiritual гэдэг үгийг бас дараа ярих хэрэгтэй тий. Монголоор орчуулах жоохон хэцүү л байдаг л та. Сүнслэг гэж орчуулах юм уу одоо гэгээлэг гэх юм одоо тий ямар ч байсан гэсэн шашин шүтлэгтэй хүн болгон бол spiritual байдаггүй. Харин spiritual хүн болгон бас шашин шүтлэгтэй хүн байдаггүй. Тийм одоо дотоод ертөнцийн одоо анхаардаг илүү зэгээр анхаардаг хүмүүс гэж бараг хэлэхэд болох байх. За тэгээд энэ автор маань бид бүхэн бас өмнө уншижсэн опера гэдэг Америкийн нэгдсэн улсын бас мөн алдартай одоо хүмүүсний маш их нөлөө үзүүлдэг тийм телевизийн нэвтрүүлэгч юм ба бид бүхэн уншижсэн шүү дээ номын тий. Тэр ном операгийн Super Soul буюу гэдэг 100 тий Super Soul 100 Super Soul гэдэг тэр листэнд орсон. Тэгээд тэр дундаас хамгийн их дэлхий дээр бас нөлөө бүхий лидерүүдийн нэгэ, манлайлагчдын нэгэ гэж
ингэж орсон ийм хүн байгаа юм байна. За тэгээд ном маань ерөнхийдөө 10 чаптертэй 10 бүлэгтэй байгаа. Тэгээд номын маань яг ингээд уншаад эхлэх юм бол энийг 1-2 өдрийн дотор дуусгадаг ном биш те. Нилээн сайхан суугаад тэгээд бодоод эргүүлж буцаж хараад тунгаагаад уншвал таны толгойд илүү хоногшохоор тийм ном байгаа. Гэтэ би 2 өдрийн дотор машин цэцэн. Саранг зэрэг уншсан. Би бол энийг хамгийн анх 11 жилийн өмнө уншижсэн. Тэр үед болохоор надад ингээд урд нь хизээч ингэж сонсож байгаагүй тийм одоо миний одоо харах үнцэг бүхэл юмыг шít ингээд бүр тэр чигээр нэрвүүлсэн ном байсан учраас би тэр үедээ бол өдөрт 1-2 хон хуудасаар уншдаг байсан. Тийм. Тэгээд одоо 10 жилийн дараа дахиад уншиж байгаа гэсэн үг. Тэгэхээр дахиад өөр өнцгөөс уншаад, дахиад шинээр юм сураад тэгээд ямар ч байсан одоогийн ойлгож байгаа хэмжээндээ л бит хоёр бол яри. Гэхдээ нэг цагийн дотор бол мэдээж энэ номноос одоо гарч ирж байгаа одоо юм болгоныг ингээд дэлгэрэнгүй ярьж болж чадахгүй бах. Тэгэхээр аль болох одоо гол концептуудын яриад л гэж бодож байна. Тэгээд chapter буюу бүлэг ярина биш те. Базаад яг юу хэрэгтэй юм бэ гэдгийг ярив. Бүлгүүд дээр яг уншаад ирэхээр нааш нь адилхан санааг нэг бүлэг дээр хэлбэлээ дараагийн бүлэг дээр тайлбарсан юм нэг нэлээд юм зунгааралцсан юм шиг яг бичигдсэн байгаа те. Гэхдээ энийг болохоор бит хоёр айл алах базаад нэг цагийн дотор сонсогчтой хүргээ тэгээд та бүхэн бас энийг уншиж үзэхээр те амьдралдаа бас хэрэгжүүлэх боломжтой зүйлүүд байх юм бол бас тэрийг аль болох базаад ярья гэж бодож байна. За тэгээд ном маань болохоор зохиолчийн өөрөөсөө асуусан асуултаар ерөнхийдөө эхэлсэн энэ номны маань түүх ерөнхийдөө холбоотой байгаа. Зохиолч маань 29 нас хүртлээр ерөнхийдөө амьдрал нь маш тийм депрессинг, маш тийм хэцүү байдалтайгаар сэтгэл санааны хувьд баян тийм депресссэн тийм байдалтайгаар амьдарч эхэлсэн. Тэгээд нэгэн өглөө босч ирээд өөртөө асуулт асуусан байгаа. Би өөртөөгөө амьдарч чадахгүй нэ. Энэ байдлаар амьдрахгүй нэ гэж бодсон. Тэгээд үүнийхээ хариулт болгож гайхаж бас нэг асуулт асуусан болохоор би өөртөөгөө амьдарч чадахгүй бол тэгвэл миний дотор 2 хүн байгаа мó гэж тэ. Тэгэхээр энэчнээс гарч ирсэн одоо хариулт нь гэх юм бол хүн болгоны дотор тэ яг энэ зохиолчтой адилханаар миний дотор ч гэсэн бас байгаа, та бүхний дотор ч гэсэн байгаа бах тийм нэг жижигхэн хүүхэд яриад байж байгаа тий нэг жижиг хүүхэд тэр нь болохоор баян таны толгой дотор ч ингэ яриад байж байдаг. Тэгэхээр өөрөөр хэлбэл толгой дотор шин I and self буюу одоо би болон би өөрөө гэсэн юм нэг 2 хүн ингээд зогсолтгүй яриад байж байдаг байна. Тийм. Тэгэхээр нэг 10 минут ч юм уу бясалгал хийгээд үтсэн хүн болвол тэрийг өөр дээрээ мэдэрч үтсэн бах. Одоо бидний толгой дотор бол за бараг тэгээгүй байсан ч гэсэн мэдэх л бах та бидний толгой дотор бол нэг юм дуу хоолой үргэлж юм янз бүрийн юм бол ярьж идэг. Тэр нь бол зүүдлэгтэй нэг бодлын жоохон төстэй. Зүүд бол одоо бид нар ингээд заримдаа анзаарч чадвал ингээд өнгөрсөн болсон ч юм уу янз бүрийн юмнуудыг ингээл нийлүүлээл ингээд ийш тийшээ ингээл үсэрсэн тийм бодол ийм түүхүүдийг ингээд түүх шиг ингэж явдаг. Тэрнтэй ижилхэн бидний ийм өдрийн сэрэнг үеийн оюун бодол доторх байдал бол тэрэн шиг ингээд одоо баргал галзуу хүн шиг нэг янз янзын юмыг ингээл бодоол нэг бодлоос дараагийн бодол нь ургаж гараад үргэлжлүүлээл бодоол байдаг. Заримдаа бол бид нэр зарим нэгэн бодол дээр ингээ гацчихсан тэрнийхэн талаар ингээл дахин ингээл бодоол ингээд зарим нэгэн бодол нь одоо хин нэгэнд одоо ууралсан, уцаарлсан бодлууд ч байдаг юм уу те. Мэдээж бас гоё сайхан юм бодох үе ч гэсэн бас байна л та. Гэхдээ бол 90% нь болвол тухайн хүндээ бол ямар ч үр ашиггүй өөрийнх нь одоо хамаг анхаарал энергиэс нь татсан тэгээд харин бүр хор уршигтай тий энэ зохиолчийн хэлсэн шиг заримдаа хүн өөрийгөө амиа хорлох тухай хүртэл ингээ бодчихсон байж идэг тийм бодлууд бол биднэрт байж идэг гэхдээ тэр бодол бол зөвхөн бид нар биш тэр
яагаад гэвэл бас тэр бодлын талаар бид нар ярьж чадчихээн те одоо ингээд би ингээд тэгдэг ч гэдэг юм уу. Тэгэхээр зэрэг энэчээ бас тэрийг ингээд ажиглаад ярьж байгаа би бас байна те. Тэгэхээр яг хуу цаана нь бол тэрийг ажиглаж чадж байгаа би бас байгаа. Тэнд болвол бидний мөн чанар оршиж байгаа. Тэгэхээр ажиглаж чадж байгаа бигээд ингээд хэлээд яхаар present буюу яг одоодоо байгаа тэр хүмүүсийг хэлж байгаа юм л та тий. Тэгээ сая нөө толгой дотор байгаа хоёр дуу хоолой гэсэн тэрнийхээ нэгийг ингэж олж авч чадчихаа гэсэн ерөнхийдөө хэлэх юм бол тий. Тэгээ хамгийн одоо тэр гол нь тэр маш их юм боддог тэр оюун бодлынхаа хүн ихэнх тохиолдолд өөр боолн болцсон байдаг. Гэтэ бол яг хүн маргалдаж болно л та тий. Би ингээл хүн ингээл тоо бодож гин юм хум нээж гин машин тэрэг бүтээж гин ч гэдэм үү тий. Мэдээж бол тийм оюун санаа бол тийм юм бодож асуудал нэг бодох одоо нохоо яс зоох дуртайтай ижилхэн тий оюун санаа бодох ажил хийдэг тийм бодох ажил хийдэг. Мэдээж бол бидэнд хэрэгтэй энэ амьдралд бол угаасаа шаардлагатай тийм багаж хэрэгсэл гэвч бол маш нийтлэгээр тохиолдоод байгаа юм бол юу вэ гэхээр бид нар энэ бодол санааныхаа боолн болцсон энэ тийм байгаад л гол нь байгаа. Тэгээд сая Сарангийн хэлснээр оюун санааны маань бодлын маань ихэнх хувь нь болохоор тийм бүтлгүй зүйлийн тухай ч юм уу боддог байгаа. Та бүхэн ажиглаад үзээр одоо ингээд өөртөө туслах номнууд ч гэдэг юм уу те яаж аз жаргалтай болох вэ гэсэн номнууд маш их байгаа. Тэгвэл нөгөө оюун санаа маань хэрвээ бүтлгүй зүйл биш те сайхан зүйлийн талаар боддог байсан бол ямар амар ах вэ? Тийм юмуд гарч ирэхгүй л байх байсан байх л та те. Тэгээд яаж энэ оюун санааг өөрчлөх вэ гэдэг тухай номнууд их байдаг боловч яг цаана байгаа оюун санааны хойно байгаа тэр conscious гэдэг тэр те одоо ухамсарт байдал гэж орчуулах юм да. Гэдэг зүйлийг бол хийх тэр номнууд бол хөндөөгөө байдгаа. Тэр ч утгаараа энэ power of nom байна болохоор тэр бүр цаашаа орсон байгаа. Тэ цааш бүр цаана юу байгаа вэ гэдгийг ерөөдөө ч тайлбарсан байгаа юм л да. Тэгээд хоёлаа энэ conscious гэж сая дурдлаа те. Энэ consciousness гэдэг тухайг нь бас яриад яа гэж бодож байна. Consciousness гэдэг бол ухамсар яг ухамсарыг бол янз бүрээр л ярьдаг л да. Одоо хүртэл одоо хүмүүс бас эсэргүүцч мэдээж бас боддог хүмүүс бол байгаа. Тийм бол угаасаа байгаль ингээд цаанаасаа ингээд тогтцсон ингээд өөрчлөлтүүд ингээд явж байгаа зүйл гэж боддог ч юм уу те. Гэвч бол энэ ухамсарт зүйл маань юу вэ гэхээр тэр бол энэ бидний энэ оюун бодлоос чандах зүйл бөгөөд одоо тэрийг бол оюун бодол бол ойлгох боломж байхгүй. Яагаад гэвэл оюун бодлоос одоо ингээд хайсан юм одоо жишээлбэл ингээд дээр үеийн одоо 386 гэдэг компьютер бол өнөөдрийн тэр хэрэгжилж байгаа одоо MacBook ч юм уу тийм компьютерийг юмыг бол хийж чадахгүй. Угаасаа өөрийнхөө хэмжээндээ л ингэж ажиллана. Тэрнтэй ижилхэн mind ч гэсэн өөр ингэсэн бас нэг тийм тийм хэмжээтэй. Тэгээ окей, sky is the limit гэж тэгээд ярахаар л яг хуу цаад мөн чанар буюу одоо гэгэрэлч гэдэг ч юм уу те тэгж хэлж болно. Гэхдээ гэгэрэл гээд одоо бид нар ингээд ярахаар зэрэг биднээс бол маш холын одоо 2500 жилийн өмнө Будда гэж хүн нэг хүрсэн те нэг 2000 жилийн өмнө нэг Иесус гэж хүрсэн ч юм уу те тиймэрхүү юм шиг санагддаг боловч тий уг нь бол угтаа бол маш энгийн зүйл. Гэхдээ энгийн юм болгон амархан байдгүй. Гэгэрэл бол бидний бол жинхэнэ мөн чанар. Жинхэнэ мөн чанар тийм одоо яг бидний гарт баригдах одоо нүдээр харах, чихээр сонсох энэ мэдрэмжээс
олвол тийм чандын тийм үнэмлэхүй чанарыг олвол яг мэдэрч те юмсыг бүр дотоод мөн чанартай болоод ингээд нийтээр нь ингэж одоо бүр big pictures ч юм уу те мэдэрч ойлгох те бид нар ямар орших вэ гэдгээ мэдрэх гэсэн үг юм л да. Тэрийг болвол энэ номон дээр болвол одоо яг тэр үнэлэхүй чанарын талаар ярихаасаа гадна бид нар өөрсдийгөө юу гэж бодоод төөрөгдөөд те ямар зовлонтой одоо жишээлбэл буддагийн хэлсэн будда бол гэгэрлийг тийм зовлонгийн талаас илүү их тайлбарлсан байдаг. Одоо гэгэрэл болол одоо зовлонгоос ингэж ангижрах те өөрөө ингээд гэж тайлбарлсан байдаг. Юу биш вэ гэдгээр нь тайлбарлсан байдаг. Ягаад гэвэл юу вэ гэдгийг нь бид энэ оюун бодлоор ойлгож угаасаа чадахгүй. Тэрийг гэхдээ одоо ингээд нэг хятадын нэг хүн багш хэлсэн байдаг шүү дээ. Ингээд сарлуу ингээд би хуруугаараа заах юм бол хурууг нь биш одоо хаашаа зааж байгаа гэдгийг нь хараа гэж те. Одоо энэ болгон хэлж байгаа зүйл нь болохоор одоо үгээр чиглүүлж байгаа боловч одоо яг энэ одоо шууд утгаар нь ийм гээд одоо итгэж үнэмших гэсэн үг биш. Энэ бол тийм итгэл үнэмшлээс одоо цаадах оршихуун талын тийм одоо энэ талаар энэ ном ярьдаг. Тэгээд тийм тэр оршихуй гэдэг маань бидний яг үнэн чанар гэдээ ойлгочихвол гэсэн үг тийм үнэн мөн чанар гэж ойлгож болно. Энэ номыг бичсэн байдал нь бол тэр үнэн чанарыг ярихаасаа гадна бас бид нар юу биш вэ? Бид нар өөрийгөө юу гэж андуураа төөрөгддөг вэ? Бид нар яаж ингэж зовоод байдаг вэ? Энэ оюун бодлын бие сэтгэл хөдлөл энэ болгонд чинь яг юу вэ? Гэдгийг энэс хамгийн гол нь одоо салж одоо ангижирч болох арга зам юу вэ гэдгийг нь маш энгийнээр хэлсэн байгаа. Тэгээд одоо бит хоёрын энэ хүртэлх ярьсныг одоо базаад хэлэх юм бол ерөнхийдөө хүн болгоны толгой дотор байгаа нөгөө нэг ярианууд чинь тий хоёр хүн байгаа юм шиг санагдаж байгаа тэр зүйлүүд чинь маш их хэмжээгээр бүр ингээд бодол санаа тий зогсолтгүй юм шиг тэр үргэлжлэж байгаа тэр бодол санаанууд байгаа. Тэгээд тэрийг хүн ойлгох хэрэгтэй. Тэр бол хүн болгонд байдаг зүйл. Тэгээд галзуу солиотой юм шиг ингээл бодоод байж магадгүй тий. Тэр бол хүн болгонд байдаг. Гол нь тэр байгаа гэдгийг хүлээн зөвшөөрөөд тэрийг сая consciousness буюу ухамсартай байдлаар олж харж чадах юм бол тэр галзуу юм шиг бодоод байсан зүйлүүд ч ерөөс оюун санаа mind буюу оюун санаа байсан юм байна гэдгийг нь олж харна та бүхэн. Тийм болохоор буцаагаад тэр оюун санаанаас том consciousness буюу оршихуй гэдэг өөрийгөө жинхэнэ биеэ олж харах боломжтой юм шүү гэдгийг энэ ч хэлсэн байгаа. Тэгэхээр жинхэнэ бие гэдэг чинь хизээ харагддаг вэ гэхээр одоо харагддаг юм ба гэж. Бас нэг юм оюун бодлын талаар нэг жишээ нэмээд хэлэх юм бол надад бол тэгж тэр талаас ойлгоход бас аюу хэрэгтэйсэн нэг буддын багш хэлж ирсэн. Бодол болохоор яг ийм үүр шиг ингээд өөрөө ингээд цаанаасаа хэлбэр аваад ингээл өнгөржил байдаг те хэлбэрт ороод ингээл үүсэл тэгэл задраал ингээл явж л байдаг зүйл. Харин бидний оюун санаа гэдэг чинь бол ийм оршихуй гэдэг чинь ийм тэнгэр шиг хязгааргүй тийм тэр нь consciousness те being гэж хэлэх юм уу те. Тэр бол яг бид тэрийг бол яг оюун санаа л гэж хэлнэ л дээ. Яг хуу тийм боловч бид нар нөгөө тэр бодлуудыг өөрийгөө тэр үүлийг өөртөө гэж бодоод ингээд андуурчдаг боловч яа үйл болвол байж л байдаг ингээд өнгөрч идэг. Гэтэ бид нар ийм хязгааргүй их тийм ийм тэнгэр шиг тийм хойно байгаа зүйл нь бид нар юм шүү гэж тийм бидэрт тийм одоо потенциал байна л гэсэн үг. Тэгэхээр хүмүүс хөвчлэн өөрийгөө тэр үйл гэж бодоод ирж очивол айгүй олон дүрс үзүүлээд байдаг боловч
Тэр хойно байгаа тэнгэр нь болохоор бид нэр яг жинхэнэ байдаг. Тэгэхээр энэ хоёрыг ялгаж салгах боломжийг болохоор олгохдоо нь болохоор одоо цагтаа байж одоо буюу present те тэгээд now гэдэг зүйл те яг одоо цагийнхаа мэдэрснээрээ энэ хоёрыг ялгаж салгах боломжтой болд юм байна. За тэгээд энэхүү одоо цагтаа тий орохын тулд тэгвэл одоо юу хийх юм бэ те гэх мэтчлээ. Тийм бол хүн болгонд ингээд бага хэмжээний те space буюу орон зай ерөнхийдөө шаардлагатай болно. Хамгийн анхандаа тэр одоо цагийг мэдрэхийн тулд те тэр нь юу ч гэж болно л да 30 секунд. Тийм яг тэр бодлыг ажиглан шинжигч яг тэр чимээгүй тэр цаана байж байгаа тэр өөртөө тэр биедээ цаг зарцуулж одоо тэр нь өөрөө байж тэндээсээ амьдрах гэсэн үг тий. Одоо майнд чинь чамайг одоо оюун бодол чинь чамайг хаашаага авч очно уу? Тэрийг ингээл дагаал сайхан юмд нь ингээл баярлал ингээл муухай юм болоод нь гуйнаал ингээл үргэлж ингээл савлаад байх биш. Яг тэрийг ингээд ажиглаж шинжээд амьдрах гэсэн үг болж байгаа юм л да. Тэр майнд болохоор зэрэг угаасаа л ийм тасралтгүй юм ингэж бодж идэг тийм чанартай ер нь бол жоохон галзуу сармагчин шиг. Тэгээ ийш тийшээ ингээд өсрэл ээждэг. Тийм тэгээд тэрийгээ тэгэхээр одоо сургах хэрэгтэй байгаа юм л тэр сармагчингаа сургах хэрэгтэй. Эсвэл сармагчны хаашаа өсөрдгийг мэд хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Тийм яагаад хаашаа өсөрдгийг гэдэг нь энэ угаасаа ингэдэг өсөрчлээ. Тэгээ буцаад иржлээ. Тэгээ босоод иржлээ ингээ тийм. Би ингээ сайхан 50 араа сууж. Тийм тэр сармагчинг одоо ингээд болиулах гал тэрийгээ одоо барыг загнаалч юм уу зодоолч юм уу тий. Тэгэх юм бол одоо бүр их одоо өөртөө зовлон бас одоо үүсгэн бүр их замраагүй байдал үүснэ тий. Тэгэхээр зэрэг тэрийг одоо сургахын тулд бол цорын ганц арга нь бол төв нэг чимээгүйгээр ажиглаж шинжих байгаа. Тэрийг хэрвээ үнэлж дүгнээ шүүмжлээд ч юм уу тэгээд эхлэх юм бол дахиад нэг тийм нэг толин тусгал маягийн өөрийнхөө оюун санаанаа чи ингээ бидрийг ингээд хөрхөн tricky гэж тэ тоглоод ингээд ийм дахиад нэг тусгал үүсгэждэг гэсэн үг. Тэ оюун санаа нь тийм түүнээс биш тэр ер нь бол тэр майнд гэдэг чинь илүүдэг тийм тусгал маягийн шинжтэй өнгөрсөн дээр болсон ч юм уу одоо нэг тийм нөхцөл байдал өнгөрсөн нөхцөл байдал тохиолдсон одоо явдлууд байт юм уу те зовлон проблем тиймэрхүү юмнууд ихэвчлэн өнгөрсөнтэй холбогдолтой юмнууд тэгээ одоо байгаа өнгөрсөнтэй холбогдолтой реакц бид нар яаж үзүүлдэг те тийм дадал зуршлуудтай холбогдолтойгоор ингэж гарч идэг тусгал төдий юм болохоос ч бидний одоо мөн чанар биш гэсэн үг юм. Одоо сар болвол өөрөө гэрэлтэй биш. Сар болвол нарыг ингэж бидэрт ингэж тусгал болж өгдөг. Бидэрт бол ингээд сар тусгалтай л ингээд гэрэлтэй юм шиг ингээд харагдчихдаг юм шиг тий. Гэхдээ бол саранд бол тийм юу мөн чанар болвол байдаггүй. Тэрнтэй ижилхэн бол бидний цаана бол тэр нар шиг зүйл бол байгаа. Тэр майнд бол тэр бодлууд бол үндэ бол зүгээр тусгал төдийл зүйл. Тэрийг нь ажиглаж мэдэх хэрэгтэй гэж. Тэгэхээр түрүүнд хэлсэн тэр ажиглаж мэдэх хэрэгтэй тэр observer буюу ажиглагч гэдэг нь болохоор яг ямар чанартай байх хэрэгтэй вэ гэхээр judgment хийхгүй, judgment биш шүүмж хийхгүй, яг байгаа чигээр нь хардаг. Тийм ажиглалтыг зүгээр хараад суу, тий? Тэрнээс ч дүгнэх хэрэггүй гэж тийм ажиглалт хийх хэрэгтэй. Тэр эхэндээ бол яг тэрийг ажиглаж суух бол аюу хэцүү. Бид ингээл нэг л мэдхэд ингээл шал өөр юм ингээл ботчихсан. Тэгэл явж идэг. Тэгтээ яг уу тэгээд нэг өөрийн ботцсон ингээл явж байгаагаа ингээл анзаарах юм бол буцаад яг анхаарлаа ингээд яг одоо цагтаа өөрийнхөө биеийн доторхтой тий эргэн тойрондоо ингээд анхаарлаа төвлөрүүлээд амьсгалтаа анхаарлаа төвлөрүүлээд яг тэр одоо цагтаа ингээд
байхаар зэрэг тэр бодлын тойрог дотор ийм хоосон арин зай үүсдэг гэсэн үг. Тэгэхээр ингээд жоохон ч гэсэн хамаагүй ингээд анхаарлаа яг одоо цаг руу ингээд буцааж авчираад байхаар хоосон зайнууд, орон зайнууд ингээд маш олноор ингээд жижигхэн цоороо тий. Тэгээд аяндаа тэр нь ингээд том болоод бид нар илүү их одоо эрх чөлөөтэй амьдрах тийм боломж өгсдөг. Тэгээд энэ ч зарим нэг хүмүүс энэ маргаж болох юм те одоо цагтаа амьдрахаа ирээд байхын тухай бодохгүй юм ч гэх юм те. Миний өмнө хийсэн зүйлүүд юу болчих вэ гэх юм те. Тэр тухай бодож магадгүй. Гэхдээ энэ номон дээр тайлбарснаа зүгээр ойлгох хэрэгтэй нь бол одоо цагаар амьдрна гэдэг чинь ирээдүйд зориулахгүй ч юм ирээдүйн төлөө тэгэж passion те энэ ямар нэгэн байдлаар гал халуун хүсэлгүй юм шиг ингээл ангаагаал дэшээ хараад сууж зориулахгүй тийм хүний тухай огтхон ч яриаг юм шүү те. Хүн болгоо одоо шил таны одоо яг одоо те зорилгоо одоо тодорхойлж болно. Энд чинь одоо цаг юм те. Тэгээд тэр зорилгоо тодорхойлсон бол хий димий бодож зоохын оронд тэр зорилгын төлөө яг одоо хамаг хүчээр ажиллах те. Энд чинь одоо цаг юм а гэж. Тэгэхээр энийг болохоор хүмүүс зөв ойлгох хэрэгтэй байгаа юм. Тэгэхээр одоо энэ ч ингээд яг ингээд харах юм бол ерөөхдөө энэ цаг хугацаан дээр ингээд харах юм бол хоёр төрлийн цаг хугацаа байгаа гэж хэлж болно тий. After-ийн одоо яг салгаж үзэж байгаагаар тий. After-ийн хэлж байгаагаар болохоор хоёр цаг хугацаа байгаа. Тэгээ тэр нь болохоор нэг нь болохоор сэтгэл зүйн цаг хугацаа билүү psychological time. Нөгөөдөр болохоор бодит beat цаг хугацаа нь physical time гэж байгаа юм. Тэгэхээр physical time нь болохоор бид бүхний яг өдөр тутамд нийгэмдээ амьдарч байгаа тэр цаг хугацаа гэж хэлнэ. Одоо шил 1 цаг болж ийн 2 цаг болж ийн автобусаар явах мөр 30 минут ч гэдэг юм уу те. Тэрийг болохоор physical time. Тэрийг бол бид нэр өөрсдөө яг нийгэмд амьдарч байгаа болохоор одоо ингээд хүлийн зөвшөөрөл тэрэн донд амьдрах боломжтой. Гэхдээ тэрнээс гадна саяны сэтгэл зүйн цаг хугацаа гэж байгаа. Энд хамгийн гол нь хүмүүс хэрэгжлэн trap буюу одоо ингэж хөлөө хавханд оруулсан юм шиг болж ингэж хамаг асуудлын эхлэл болох шалтгаан нь бол сэтгэл зүйн цаг хугацааны байдаг. Энийг хэлж байгаа нь болохоор сэтгэл зүйн цаг хугацаа гэдэг нь болохоор өнгөрсөн ирээдүйдээ хитрхи хөтлөгдөд одоо цагтаа байхгүй байдаг. Үүнийг ерөөхдөө сэтгэл зүйн цаг хугацаа гэдээ ойлгосч байна. Тэгэхээр одоо цагтаа байна. Буцаад нөгөө хамгийн анх ярьж байсантай очих юм бол энэ хүү сэтгэл зүйн цаг хугацаанд ингээд уягдаад тий өөрийнхөө ирээдүйн төлөөс ингээд хий димий санаа зовхихоо оронд ирээдүгээ зорилгоо ингээд тодорхойлчод яг одоо зорилгоо тодорхойлчод тэрнийхээ төлөө бүх зүйлээ ажилтдаг. Энийг болохоор яг одоо цагтаа байхаа гэж хэлж байгаа юм тий. Өнөөдөр хийх юм өнөөдрлээ тий. Тэгвэл угаасаа өнөөдрийн бидний хийх өнөөдрийн бидний байдал ирээдүг угаасаа тодорхойлно. За бүр шууд утгаараа биш юм а гэхэд хийж чадах ганц зүйл энэ. Өнөөдөр би хийх зүйлээ хийж чадчихвэл ирээдүйд зорилготой өнөөдөр хийж чадхаа хийжээвэл зорилготой илүү ойртно гэсэн үг болж байгаа. Mind болвол тий оюун бодлын бүр нэг чанар нь гэх юм бол үргэлжил ихэвчлэн нэг тийм өнгөрсөнтэй холбогдлолтойгоор тийм юмнуудыг бодох эсвэл ирээдүйд болж магадгүй гэсэн тийм айдсын шин чанартай тийм бодлуудыг бол ингэж байнгын гаргаж идэг өөрөө тэнцэнэ амьдарч идэг. Тэгээд тэр майндаас гарч ирж байгаа дуу хоолой тэр майнд оюун бодлоос гарч ирж байгаа тэр одоо характер гэх юм уу тий тэрийг бол бид нар өөрсдийгөө гээд ингээ бодцдаг. Тэр өөрсдийгөө гээд бодцдаг. Тэгээ тэр нь өөрийгөө сүулдэ ингээд хамгаалаад эхэлдэг. Яагаад гэвэл оршин тогтохын тулд ингээд хамгаалаад эхэлдэг. Тэр зүйлийг бол эго гэж нэрлэж байгаа. Эго гэдгийг бол яг хуу ихэнх хүн бол энэ нэг тийм дээрэнгүү зантай, их зантай ч юм уу хуваагч исэн хүн тийм гэж бол ойлгодог. Гэхдээ бол энэ бол зөвхөн эгогийн зарим нэг чанар бас өөр төрлийн эгонууд бас байна. Зарим нэг нь одоо
өөрийгөө өрөвдөгч гэдэг юм уу те ямар нэгэн байдлаар ингээд ийм одоо өөрийгөө үргэлжил ингээд одоо нэг л их одоо тий гуниж гутарсан зовлон дуунсан тий зовлонд бол зовлон асуудалд бол маш их дуртай тий тэгээд бас зарим нэг эго нь бол үргэлж одоо өөрөө зөв байх гэж дайрдаг эсвэл зарим нэг нь одоо ингээд орчин тойронгоо яг өөрийнхөө ингээд хүсснээр ингэж байлгах гэж ингэж одоо ингэ дайрдаг ч гэдэг юм те яг янз янзын шин чанар бол эгод бол байна түрүүний хэлсэн шиг энийг бол зөвхөн ажиглан шинжснээр бид нар бол таньж мэдх юм тэгэхээр бол эхэндээ бол яг цаг гаргаад сонсох юм бол бүр амар галзуу сонсогдчих магадгүй тийм тэгээд би чинь тэгвэл энэ хүн биш штэ гэл ингээл янз бүрийн зөрчилтөө өсч магад тэрийг ерөөсөө өөрийгөө дүгнэх тийм шүүмжилчих бол ямар ч хэрэггүй тэгээд ямар нэгэн өөрийнхөө талаар бас хүн нэг буруу зүйл өмнө нь одоо хийсэн буруу зүйл ч юм уу бас олж магадгүй л тэ тийх юм бол одоо тий гэгээр нь энэс чөлөөлөгдөн гэдэг чи одоо улам их одоо энэ нь бол тийм гимших тэгээ өөрийгөө ингээл шүүмжлэх одоо ингээл засах гэсэн яг тийм утгатай юм бол биш харин энэ болгоноос өөрийгөө чөлөөлөх те эго гэдэг чинь би биш юм байна те эгогоо таньж мэдэх тэгээд түүний цаадах тэр ажиглах шинжигч тэндээс өөрийгөө удирдах амьдрахыг илүү их одоо эрх чөлөөтэй амьдрал гэх үү те тэгээд энэ эго гэдэг маань бас өөрийгөө тодорхойлох ямар нэг байдлаар түүх болгож ярьдаг те тэгэл би одоо хөрөнгө мөнгөтэй хүн те би боловсралтай хүн би сайхан харагддаг хүн гэл те тэгээд тэрийг тайлбарлахаар би ийм ажил хийж ирсэн ийм болохоор би боловсралтай ийм болохоор ийм хөрөнгө мөнгөтэй болсон гэл өөрийнхөө түүхийг тайлбарлаад тэгээд тийм болохоор би ийм хүн юм а гэж even би одоо урд нь ийм зовлон үзсэн ийм хүн тий тэрийг хүртэл эго байл те би ийм хэцүү байдлыг даваад тулцсан одоо би одоо ингэж хатуухан хэлэх юм бол те би одоо гэр бүлийн байдал юм байсан би энийг давж гарсан те гэдэг ч юм уу те тийм хувийн зүйлийг хүртэл эго болохоор ашиглаад өөрийгөө тодорхойлох гэж үздэг байгаа тий. Тэрэндээ болохоор тий хүн ингээд өнгөрснөө одоо шууд мартаад яваад бай гэсэн үг бол биш тий. Мэдээж одоо хүнд одоо дурсамж одоо тийм бодол өнгөрснөөсөө сурсан юмнууд ингээд бүх юм бол байж гин. Гол асуудал нь юу вэ гэхээр зэрэг тэр эгоны тэр тоглолтыг одоо яг бид тэр өөрөөгээд бодчихдаг одоо дүрдээ итгэждэг гэх юм одоо тэгээ бүр ингээд хол хаягдсан. Тэгээ тэр нь айгу удаан явцсан. Тэгээ ажил эго дандаа болох бүдэггүй юм байна тийм. Тэгээд тэгээ ядчихад ингээд айгу түгээмэл одоо хүн төрлөخت угаасаа хаасаагүй л ийм замбраагүй байдал ингээл үүсэж штэ тий. Энэ тэмдгүүл ийм зовлонтой төөрөгдсөн одоо дайн дажин болохгүй бол тий хүний эрхийг зөрчсөн янз янзын зүйлүүд болж юм. Тийм тэгээ энэ байдал тийм тэгээд хүмүүсийн хооронд ялангуяа дотоод хүмүүсийн хоорондын харилцаанд бол маш их тийм одоо гол асуудал болдог зүйл нь бол энэ эго байгаа юм л да. Дотны одоо тэр ялангуяа дотны харилцааны хувьд бол маш их бэрхшээл үүсгэж байгаа гол асуудал нь бол эго байдаг. Эго бол тийм хэлсэнчлэн тэр бол майндаас гарч ирсэн. Тэр оюун бодлоос гарч ирсэн. Тэндээс үүссэн. Тэрний бол хамгийн мастер бүтээл нь юм л да. Тийм. Тэгээд эго нь болохоор ерөнхийдөө ямар нэгэн байдлаар юм онцгой тусгай байхыг хүсдэг. Тэгээд байнгын эго болохоор яагаад тэгдэг вэ гэхээр сайн нийслэнчлэн би тусгай түүхтэй гэж хэлсэн байгаа. Тэгээд тэр утгаараа ч гэсэн нөгөө хүмүүсийг харахтаа эго болохоор бусад хүмүүсийг бас өөрийнхөө онцгой гэж үзсэн шиг бусад хүмүүсийг бас ялгахыг болдог.
Тийм болохоор ч тэр эгонууд нь болохоор эго тэг хүн дотор байгаа эго нь болохоор judgment буюу бусдыг шүүмжилдэг. Тэг ямар нэгэн байдлаас сайн муу тал руу муугаас сайн тал руу хөрвөх гэтэл тийм resistance буюу эсэргүүцэл үзүүлдэг байгаа. Хүн болгоны тэгээ эго нь бол жоохон өөр тийм хэлбэртэй. Одоо гэхдээ бол яг нөгөө оюун бодлоос угаасаа урган гарсан зүйл болохоор зэрэг одоо яг тэр өнгөрсөнтэй маш их холбогдолтой. Тэгээд сэтгэл одоо сэтгэл хөдлөлийн реакц гэх юм уу тий дадал зуршилтай бас маш их холбогдолтой. Бид нар одоо яг жишээлбэл одоо майнд болохоор оюун бодол болохоор зэрэг өнгөрсөн дээр болсон юмнуудыг одоо сайн ч вэ нүү дуртай таатай ч вэ нүү таагүй ч вэ нүү бүх юмыг ингээд бичиж аваад ингээд явж идэг. Зарим юмнууд болохоор зэрэг маш их юм гүн гүнзгий зам өрүүлдэг. Одоо энийг болохоор нэг Говенка гэж багш бол хэлдэг л дээ. Одоо усан дээр хэрвээ ингээд хуруугаараа ингээд юм зурх юм бол ингээд урсаад л явчихна. Илсэн дээр хэрвээ ингээд юм зурх юм бол магадгүй ингээд тэр оройдоо ингээд салхилаад те маргааш өглөө ч юм уу байхгүй болчихно. Одоо чулуун дээр ингээд юм сэлэх юм бол бас нэлээд удаж ийж те тэр нь бол тэр уул мөрөн ингээд алга болно. Тэнгүүд тийм хүний нөө оюун бодлын ингээд өмнө нь ингээд хадгалцсан байсан тэр уул мөрнүүд ингээд бас ийм тодорхой ийм идэвхтэй болон идэвхгүй төвшөнд байж идэг. Тэгээд тэр хүмүүсүүдийн хооронд харилцаанд бол хамгийн их эго нөлөөлдөг гэсэн тий. Тэрэн дээр бол ингээд эхэндээ бол хүмүүс бол ингээд нэгэндээ ингээд айгүйх татагдаад төр зүйлдээ бол ингээд аз жаргал юм шиг тэгж байжгаад цаашдаа бол хэрвээ зөвхөн майндаараа удирдах амьдарч байгаа тэгээд эгондоо ингээд автцсан тийм байгаа бол асуудал гарах нь бол бараггүй тэгээд тэр асуудлууд нь бол яг тухайн үедээ болж байгаа асуудлуудаасаа гадна одоо тэр маш олон давхаргаас ингэж үргэлж гарч ирж идэг гэсэн үг. Тэгээд энэ автор нас хэлсэн байлээ л дээ. Тэр олон давхарга болгоныг хамгийн гол нь гарч ирэхэд нь бид ингээд ажиглан шинжээд ингээд тэрэнд нь ингээд одоо нэг хэрүүл маргаан болохоо тэрэнд нь ингээд автаад ингээд өөрийгөө бас ингээд нэг оюун бодол дотороо ингээд өөрийгөө алдаад явахгүйгээр ажиглаж шинжээд те ингээд хэрвээ яг тийм сонор сэрэмжтэй тийм тогтун байж чадах юм бол тэр дадал зуршил нь юм тодорхой хэмжээнд ингээд замхаад ингээд жоохон цэгцэрэх одоо цэгцэрэх тийм арга зам гэхүүдээ эргээд одоо тэр одоо цагтаа байснараа одоо яг тийм present тэгж байснараа тэр нь бол ингэж олон янзын давхаргуудаар ингэж бид нар бол эмчлэх гэхүүдээ тийм баг багаар эмчлэгдэх тийм боломжтой. Тэгээ энэ автор нь хэлснээр бол хүн бараг ганцаараа айгуу том бясалгал хийснээс өөр нэг хүнтэй байх юм бол хүмүүс угаасаа нэг нэгнийхээ яг доторх тийм эго бол ингээ эго нэгээ бол маш их хөндчдөг. Тэгэхээр зэрэг бол маш олон давхаргаараа ингэж хөндөгдөж гарч ирэх тийм чанартай. За тэгээд сая хүмүүсийн харилцааны тухай бас ярьсан болохоор ер нь яг амьдрал дээр те гэр бүлийн харилцаанд ч гэдэг юм уу ялангуяа эхнэр төрхийн харилцаанд эго ямар нөлөө үзүүлээд байгаа юм те. Тэгээ энэ дээр бид нар яг энэ presence те одоо цагийг авчирснараа ямар байдлаар энэ харилцаагаа аврах боломжтой вэ гэдгийг бас бүхэл бүтэн нэг бүлэг болгоод энэ ном маань бас нэлээд тийм энэ бүлэг маань бас том бүлэг байсан. Тийм босод бүлгүүдээ бодвол ингэж бас бичсэн байгаа. Сая хэлсэнчлээ эго гэдэг маань угаасаа харилцааг маш нөлөөлдөг. Ойр хавийнхаа хүмүүстийг нөлөөлдөг тийм. Яагаад гэх юм бол ойр хавийнхаа хүмүүстэй тулалдчихэж эго ч улам ийм хүчтэй болно шүү дээ тийм. Тэгэхээр тийм хүн хэрэгтэй.
зориод тололдох гад ингээд бэлдээд нөгөө чи ингээд би хин хүчтэй вэ гэдэг ингээд хүн болго ингээд бэлдээд ингээд хурцлаа сууж яадаг байгаа тий. Тэгэхээр энэ эго байхгүй болцсон хүн одоо presence буюу одоо цагтаа байгаа тэр хүн тий болж чадах юм бол баг болж чадах юм бол нөгөө хүмүүст хэрхэн нөлөөлж хэрхэн тэр харилцаагаа аврах тухай бас нэлээд сайн битсэн байгаа. Тий, эгогүй болно ч юм уу одоо гэгэрэн ч юм уу тэр үгнүүд болохоор юу гэсэн үг гэхээр ингээд бүхэл юмд ийм хүлцэнгүй ингээл байж идэг те ямар ч бодлогүй ингээл бараг байцаа ногоо шиг байж идэг гэсэн үг юусэн биш. Тийм харин ч одоо яг жинхэнэ илүү дотоод мөн чанартай ойрхон одоо хамгийн хүчтэй байгаа гэсэн. Тэр нэг түрүү хэлсэн нэг тийм үнэмлэхүй чанар те бидэрт ингээд амтай болгонд ингэж амь өвчидэг тэр үнэмлэхүй чанар гэж байдаг гэсэн. Тэр зүйлтэйгээсээ тэр цаад ухам дээд ухамсараасаа илүү их амьдарж байгаа л гэсэн үг болж байгаа юм л та. Тэрийг болохоор surrender буюу бууж өгөх гэдэг гэдэг ийм оо концептор энэ номон дээр мань тайлбарласан байгаа. Тэгээд номон дээр асуулт асуусан болохоор тэгвэл surrender буюу бууж өгөх юм бол те ингээд саяны сарангэснээр байцаа шиг ингээд зүгээр сууж ах юм аа гэж те тийм зүйл огт биш юм аа. Бууж өгнө гэдэг маань болохоор бууж өгөх биш те харин энэ болохоор surrender гэдэг маань accept буюу одоо хүлээн зөвшөөрөх байгаа байдлыг нь байгаар хүлээн зөвшөөрөх те хоосон нөгөө нэг эгогийн хилээд байгаагаар шаналаад ах шаардлагагүй байгаа зүйлийг байгаар нь зөвшөөрөх. За тэгээд одоо мэдээж хүн болгоны амьдрал чинь ямар нэгэн асуудлууд те шийдэж чадахгүй зүйлүүд тохиолдно. Тэгээд тэрэнд нь хийх боломжтой 3 зүйлийг болохоор номын автор маань санал болгосон байгаа. Тэгээд маш энгийн энэ болохоор surrender гэж те бууж өгч байгаа тэр зүйлийг хэлж байгаа юм. Тэгээд нэгдүгээрт нь болохоор юу хийж болох вэ гэхлээр тэр байдлаас гарч болно. Одоо хад нэг хүнтэй маргаа хийж байгаа юм бол тэндээсээ зүгээр явчихж болно те. Хоёр дахьт нь болохоор тэр байдлыг засгаж үзэж болно те. Ямар нэгэн байдлаар засах боломжтой. Тэгэхээр гурав дахьт нь болохоор хэрвээ үнэхээр ямар ч боломжгүй байх юм бол тэрийг accept буюу хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж. Тэгэхээр ямар ч зүйл тулгарсан те ямар ч асуудал тулгарсан танд байнга тийм хийх боломжтой 3 сонголт байгаа. Аль нэгийг сонгох лугаас хангалттай. Тийм болохоор асуудал тулгархаар шийдэж чадахгүй юм шиг ингэж юу хийж чадахгүй юм шиг ингэж явах ямар шаардлагагүй тэг мөн эгодо удирдуулад ингээд дэвргээд улам ингээд амар болгоод байх тий. Ямар ч боломжгүй ингээд тайван сууж байгаа л энэ гурвынхаа нэгийг сонгох нь тий. Тийм mind болвол тэгээд оюун бодол бол тэр эго бас тэ бидрээр бол маш их олон төрлийн тоглоом тоглодог. Одоо бидрийг ингэж автуулдаг арга замууд байдаг. Тэр болгоныг бол яг уу ажиглж мэдснээрээ бол яг уу тэрийг ингээд сонсоод ч юм уу тэгснээрээ бол яг уу тодорхой нэгэн ийм pattern те нэг ижил төстэй нэг тэр нөхцөл тэрийг нь бол яг уу мэдэж болно. Гэхдээ тэр нь бол яг жинхэнэ мөн чанд жинхэнэ одоо яг танд бүр яг чандын амар амгалан те тэр аз жаргалыг авчрах зүйл нь бол биш. Одоо тэр бол зөвхөн таныг магадгүй сайн сэтгэл зүйч болгоно гэхээс биш. Яг жинхэнэ одоо оюун санааны хэрэгчлөөг бол тань өгөх юм бол биш. Тэгэхээр зэрэг бас хитрхи их одоо ингээд өөрийгөө ингээд анализ хийгээл дүгнээл ч юм уу те тэр эго бүр ингээд хэд их анхаарал өгөх бол шаардлага байхгүй. За тэгээд нилээ ингээл олон юм тайлбарлаад байгаа юм шиг те учир нь олдохгүй юм шиг бас те зарим хэсгээр сонсогдсон байж магадгүй. Гэтэ хоёлаа нэг базаад те юу ярьснаа одоо л ярьснаа хэлье гэж бодож байна те. Энэ дээр яг нөгөө зарим хүмүүс бас ингэж болно л доо. За би яг тэр толгой дотор янз бүрийн юм боддгоос илүүтэйгээрээ сэтгэл хөдлөл байна. Би одоо ингээд их сэтгэл хөдлөлөөсөө болж ингэж
илүүтэй их ингээд зовж ийна те. Би үнэхээр их одоо гонигтай байна. Би одоо хүнд бол те хаагцах ч байдаг юм уу, одоо хайртай хүмүүсүүдээсээ хаагцах одоо янз л бүрийн одоо юм сэтгэлийн зовлон шанал бол тохиолдож идэг. Тэр сэтгэл хөдлөл гэдэг чинь болохоор юу юм бэ гэхээр mind болон энэ оюун санаа болон энэ бие махбодын энэ завсардах тийм зүйл байгаа юм л да. Энэ бол одоо яг далаа шиг угаасаа л үргэлжийн ингээд хөдөлгөөнтэй ингэж давлгаалж идэг зүйл. Заримдаа бол мэдээж бас шуурга болох үе бол байна. Тэрнтэй одоо тэрийг одоо жишээлбэл үнэхээр ингээд ойрынх нь ингээд одоо хүн нас урах ч юм уу тийм тохиолдол болоход заримдаа бол энэ тэрнтэй ингээд тэрийг хүлээн зөвшөөрөх хэдийгээр энэ байгалийн болдог зүйл болж байгаа боловч одоо хүлээн зөвшөөрөхөд их хэцүү хүмүүс тийм зовлон ачигдал тохиолддог л доо. Гэтэ тэрнээс болохоор одоо салж чадах те ангижирч чадах одоо цорын ганц одоо зүйл арга зам болвол тэр тэрийг одоо ажиглан шинжихэл байгаа юм. Тий ажиглан шинжихийн тулд бол одоо яг тухайн мөчтөө байх одоо өөр одоо зөндөө олон төрлийн те бясалгал ч юм уу те тийм байж байгаа одоо амьсгалдаа анхаарах, биеийн доторх энэ хөдөлгөөн, энергитэй анхаарах гэх мэтлэнгийн тийм байж байгаа тий. За тэгээд ингээд ерөөхдөө базаад ярих юм бол түрүүнд хэлсэнчлэн хамгийн ихний хэсэгтээ хэлсэнчлэн хүмүүсийн толгой дотор байгаа нэг амар их бодлууд, маш их бодлууд байдаг. Тэр бодлууд маань болохоор ерөөхдөө оюун санаа нь хийж байгаа ажлууд юм аа. Тэгэхээр та тэр бодлоосоо болоод ингээд галзуурах гэдэг юм шиг байгаа боловч хүн болгон тэр бодол нь байдаг гэдгийг анхаарах хэрэгтэй. Тэр нь бол зөвхөн хүн болгонд байгаа оюун санааны ажил. Тэгээ оюун санаа маань ерөөхдөө ингээд намруулаад нөгөө түрүүнд хэлсэн үйл тэнгэрийн зүйлийг та бүхэн санаж байгаа гэж бодож байна. Тийм болохоор яг үний хэрэгтэй бид нар гэдэг чинь бидний оюун санаа биш, тэрнээс цаана байгаа агуу зүйл бид нарт цаана байдаг юм шүү. Тэр нь бид нар юм. Тэгээд энэ хоёрыг ялгахын тулд бид нар үнийг ажиглаж сурах хэрэгтэй. Тэр ажиглаж сурахын тулд одоо цагаараа байж ич эдгээрийг ажиглаад энэ хоёрын ялгаа салгааг нь гаргаж чаддаг болно. Гэхдээ энэ бол амархан энгийн юм шиг хэрнээсээ амархан зүйл биш. Ажиглана гэдэг нь одоо юм бодохгүйгээр нэг 10 секунд, 5 секунд болж чадах нь уу те. Тэгснэ би нэр юм бодог юм биш те. Гэл ингээл бодоод эхэлчихсэн гэсэн үг л те. Тэгээд гэл баярлсан чинь альтын юм бодоод эхэлсэн байх ч те. Ийм энгийн хэрнээсээ амархан зүйл биш. Тэгээд яагаад энэ зүйлүүд гарч ирээд байна вэ гэхлээр цаана байгаа тэр оюун санааны мастерпис буюу одоо уран бүтээлтэй хамгийн чухал уран бүтээл болох эго гэдэг зүйл маань бид нарыг энэ хөө зүйл рүү одоо энэ хөө өөртөө ажиглаад өөртөө яг одоо цагтаа байхад нь саад болгоод байдаг эго гэдэг зүйл байгаа. Эго маань маш олон төрлийн хэлбэртэй гэдэг түрүүнд тайлбарласан. Тэгээд түүнийг яг давж гарахын тулд хийх боломжтой нь болохоор сарангийн түн тайлбарснаар баг багаар одоо цагтаа 5 секунд чи 10 секунд чи багаар одоо цагтаа ороод одоо цагаараа байхыг хэлж байгаа юм тийм. Өөр энэ дээр нэмэх юм байна уу? Бид бол тийм нэмээд хэлэхэд таны оюун санаа болвол та биш. Та бол зөвхөн зүгээр нэг оюун бодлын хэмжээний юм биш. Тэрнээс агуу зүйл. Тэрнээс цаана чандад юм байна. Яагаад гэвэл та бас яг тэр оюун санааны одоо гаргаж байгаа тэр үүсгэж байгаа зүйлсийг бас ажиглаж чадчих байгаа учраас тэрнээс чандад та бас байна гэсэн үг те. Эхэндээ болохоор зэрэг надад бол яг тэгжсэн тэр бодлуудыг ингээд сонсоход айгүйх тийм жоохон амар. Тий. Одоо хүн чинь бас өөрийнхөө талаар нэг муухай бодмооргүй шүү дээ, тий. Тийм болохоор тэрнээсээ ингээд цутаадаг ч юм уу заримдаа хүмүүс одоо төр зүрийн ийм одоо тайвшрал одоо тэр майнда төрхөн зурд нь жоохон ч гэсэн ингээд дарахын тулд ингээд одоо арх уудаг ч юм уу янз бүрийн одоо хар тамхи хэрэглэх ч юм уу тий.
одоо зүгээр тийм хууль босны хар тамхич биш те. Одоо ялангуяа барууны орнууд бол маш ихээр тийм эмнэлгээс эмнэлэг prescribed drugs тэрийг бол маш ихээрээ бас санаа тайвшруулдаг тайвшруулдаг тийм эмнүүдийг бол амар их хэрэгэлдэг. Яг хуу тийм эмнүүд бодиснууд бол яг хуу төр зурдаа ингээд майндыг ингээд чимээгүй доош нь ингэж дарж байгаа болохоос биш. Одоо яг тэрийг эмчилж байгаа, тэрийг засж байгаа гэсэн үг бол биш. Тэгээ энэ номноос хэлж байгаа зүйл болохоор зэрэг тэр чимээгүй одоо тэр бодлоос доошх тэр баг амтан ногоо шиг тийм байдал нөхцөл бодлохгүй тийм чимээгүй болох биш. Бүр илүү чандын дээд ухамсартай яаж холбогдох вэ? Яаж тэрэнд ийм тэр ухамсарт байдлыг өөртөө яаж урьж одоо нээж оруул өөрийгөө яаж нээж тэрэнд одоо тэр нөхцөл байд тэндээсээ амьдрах вэ гэдгийг илүү гаргасан ном байгаа. Тэгэхээр ерөнхийс хэрэг санааг нь ойлгоцсон бол тэгвэл за яаж энэ одоо цагийг өөртөө авчирч чадах юм бэ? Тэ? Юу хийвэл одоо өнөөдөр би ингээд ямар нэгэн байдлаар хийх боломж байна уу гэж тэ? Тэр тухай нь тэр нь бол одоо тийм одоо буддаашаа бүгдээрээ ингээ хоол идэхгүй модны доор суух шаардлага байхгүй. Тэгээд зүгээр ингээд ийм жижигхэн тэг хэд нэг 30 секундын нэг алхмуудыг өдөрт нэг хэдхэн удаа бид нар хийгээд ахад амьдралаа бол маш их хуваар бол илүү их одоо тайван сайхан жаргалтай одоо юу гэдэг те тэгж тийм байдлаар эргээр өөрчлөх тийм боломж байгаа. Тэр нь бол өөрийнхөө ингээд үе-үетэй ингээд за миний дотор одоо яг ямар шүү байна одоо сэтгэлээ ингээд нэг ажиж шинждэг те өөрийгөөсөө нэг асуугаа доторхоо нэг сонсоод үздэг ажиглаад те юу болж ийн гэдэг. Би жишээлбэл бол заримдаа ингээд өглөө бол ингээл нэг л мэдхэд ингээл яарцсан ч юм уу те эсвэл за би одоо энийг л ингээд дуусгах хэрэгтэй байна ч гэдэг юм уу ингээл тэгэл тэрэндээ бүр ингээд амар ингээд автцсан явж идэг. Тэгэнгүүтээ ингээд би чинь юу лээ гэд гинт ингээд өөрийгөө нэг ингээд шалгаад те тэгчээд буцаад ингээд өөрийнхөө тэр байдлыг ингээд засаад яг тэр үедээ би болохоор ингээд яг тэр анхаарлаа биеийн дотроо тэгээ эргэн тойрондоо хийж байгаа зүйлдээ яг тэр нөхцөл байдалтай байгаа газартаа шилжүүлээд ингээд цаашаага үргэлжлүүлээд ингээд явдаг. Тэгэхээр тийм олон дадал зуршлыг бид нар их сайн суулгах тусмаа өдөрт ингээд яг тэр яг өөртөө гэж ядаж тэр нөгөө нэг юм зогсолтгүй бодож байгаа бодол тэр эгоны юу ингээд төр зурч гисэн ингээд зогсоож засах тийм боломжтой болж байгаа гэсэн үг. Тэгэхээр ямар ч завгүй хүн те тэгэл юу медитейшн эдэр хийгээл нэг цаг маг бай гэсэн тийм үг биш. Тэрхээрээс 10 секунд 20 секунд 30 секунд байна. Ямар ч хүн дээр нь 30 секунд бол олдчихл таараа. Тэгээ тэр үед нь өөрийгөө ажиглаад яг эргэн тойрны ажиглаад ч тийм үү өөрийгөө тэр observer буюу ажиглагч талаас нь ингээд хараад үзээрэй. Тэгээд энийгээ ингээд нөгөө нэг манай бас өмнөх подкастн дээр ярьсан ч тийм power of habits дээр ярьсан ч энийг ингээд habit буюу дадал зуршил болгоод үзэх юм бол дахиад энийг ингээд хослуулчих юм бол энэ одоо цагтаа илүү их байж чадаад тэгээд тэр бухимдуулаад байгаа тэр эгоноосоо илүү их салаад өөрийнхөө үнэмлэхүй оршихоор олон очих тэр дөх болно гэж байна. Тийм сонор сэрэмжтэй байх тусмаа бидний илүү их хүчтэй болж идэг. Тэгээд тэр хүчтэй зүйл нь ердийн ийм нөхцөл байдлаас гадна бас яг ямар нэгэн ийм хэцүү нөхцөл байдал одоо нэг зөрчилдөөн маргаан ч юм уу те ийм тиймэрхүү асуудал ингээд үүсэх хэцүү үед илүү их одоо тэр үед одоо ингээд уур уцаардаа одоо ингээд автагдаад явах ч юм уу те тийм юмнаас өөрийгөө их ингээд зогсоогоод илүү ухамсартайгаар тухайн нөхцөл байдалтаа ингээд оролцох тийм
чадвартай болдог гэсэн үг. Тэгхийн бол бид нар мэдээж ингээд хүн болго ингээд хоорондоо ингээд үргэлжийн юм холбоотой ингээд амьдарч байгаа. Тэгэхээр одоо бид нар өөрсдөө ямар байна? Яг л тийм байдлаар бусад хүмүүстэй ингээд одоо холбогдож бусад хүмүүст одоо тийм л юм өгч чадж байгаа. Тэгэхээр одоо сүүлийн үед бол ингээд технологи одоо хөгжснөөрөө болохоор юм болгоо ингээд маш их хурднаар ингээд хөгжиж тийм ийм замбраагүй ийм төөрөгдлийн ийм нөхцөл байдал ч гэсэн маш ихээр их төгж байгаа. Энэ нь одоо бүр хитрхи түгээмэл те even хүмүүс бидний хоорондын харилцаанаас гадна улс хоорондын харилцаач бас хэцүү болцсон те байгаль дэлхийдээ харилцаж байгаа байдал ч гэсэн хэцүү болоод те энэ болгоныг бид нэр одоо ингэж одоо засаж ямар нэгэн тийм оюун санааны хувьсалт одоо хүмүүс орохгүй болвол цаашид бас оршин тогтож чадах уу гэдэг нь бол тийм томоор ярих юм бол тийм эрсдэлтэй байгаа гэсэн үг. Гэхдээ бас юм болгон муу муухай болоод байгаа бас биш. Бас хажуугаар нь бол маш их одоо бас гой сайхан болж байгаа зүйлүүд бол бас байна. Одоо бид хоёр жишээлбэл энэ номны талаар ярьж гин. За энэ номны талаар сонсч. Та нар энэ төр ном талын талаар сонсч. Энэ гой сал руугаа явж гин. Тий. Тэгэхээр тий намайг бол ямар ч байсан гэсэн тийм ухамсаргүй явж хахад бол намайг жоохон ч ихсэн болвол тий өөрчилж чадсан байж байгаа. Тэгээд маш их олон хүмүүс бас тийм оюун санааны хувьсал бол явж байгаа. За тэгээд ерөнхийдөө ингээд номын маань гол санаа ингээд болж байна. Тэгээд мэдээж номон дээр гарсан маш олон тийм нарийн зүйлүүд те жишээнүүд илүү их ингээд бүр ухаан тайлбарсан тийм зүйлүүд бас байгаа. Тэгээд бид хоёр нэг цагт энэ том концептыг тэ хүмүүст ойлгомжтой байдлаар ярих гэж хичээлээ. Тэгээд ном маань болохоор нэлээд тийм ушгиралцсан ном байгаа. 10 сэдвүүнийгээд нааш цаашаа ороод хаана юу болж байгааг ойлгомжгүй юм шиг. Миний хувьд бол ямар ч гэсэн тийм байсан. Тэгээд анх удаа ийм миний хувьд бол ийм spiritual буюу одоо ийм сүнслэг оршихуугийн ийм номыг бол уншиж үзсэн. Тэгээд миний хувьд бол тийм байлаа. Гэхдээ сонсогчдын маань зарим хүмүүсийн хувьд ч бас тийм байсан байх боломжтой байх. Гэхдээ яг энэ сонирхолтой сэдв. Ягаад нөгөө тал руугаа нөгөө хувь хүн тий буцаал нөгөө нэг ад шаргалтай амьдрал гэдэг сэдвээр чинь буцаад ингэ татагдж байгаа ийм ном байлаа. Тэгээд ном сонгож авсан Саранда баярлалаа. Тийм баярлалаа. Тэгээд хэрвээ энэ номыг унших болвол ямар нэгэн дүгнэлт тий эго ингээд айгу хурдан дүгнэлт гэж хайрцагт хийх дуртай байхгүй юу. Тийм ямар нэгэн тийм дүгнэлт ч юм уу эсвэл өөр ямар нэгэн юмтай харьцуулж ч юм уу тий одоо өөрийнхөө шашин шүтлгийн номтой харьцуулах ч юм уу тий тэгхгүйгээр ингээд зүгээр уншаад тий тэгээд яг шууд үг өгүүлбэр утгаараас нь илүүтэйгээ тэрний цаатах да яг юу хэлээд байна вэ тэр хүн чанарыг нэг сонсоосай гэж мэдэрч ойлгоосай гэж хүсэж байна. Ингээ та бүхэн бүгдээрэнд нь амар амгалан ад жаргал хамгийн сайн сайхныг хүсье. За тэгээд дараагийнхаа дугаараар уулзлаа. Тэр баяртай.